Насан туршийн боловсрал гэж юу вэ? Бүх насны иргэдэд амьдрах ухаан, гэр бүл, гоо зүй, ёс суртахуун, шинжлэх ухаан, иргэний боловсралыг албан болон албан бус хэлбрээр эзэмшүүлэх үйл ажиллагааг хэлнэ. Мөн хилийн чандад байгаа Монгол иргэдийн хүүхэд, үнд болон хэвдэрт байгаа хүчлийн бэрхшээлтэй хүүхэд, тодорхой шалтгааны улмаас сургууль завсарцсан хүүхэд, сургуулийн насандаа боловсрал эзэмшиж чадаагүй насанд хүрэгч, сүм хийдэд шавлан сууж байгаа лам хүүхдэд баг болон суур бүрэн дунд боловсрал нөхөн эзэмшүүлнэ. Насан туршийн боловсралын үйлчилгээ ямар хэлбэртэй байдаг вэ? Бид насан туршийн боловсралыг танхимын, зайны, гэрийн болон ажлын байран дээрх сургалт үйл ажиллагаа байдлаар эзэмшүүлнэ. Насан туршийн боловсралын үйлчилгээг хэн зохион байгуулдаг вэ? Монгол улсын хэмжээнд нийслэлийн 9 дүүрэг 21 аймгийн төвд насан туршийн боловсралын төв бүх суманд насан туршийн боловсралын багш ажиллаж байна. Мөн боловсрал соёл, шинжлэх ухаан, спортын яамны харьяа насан туршийн боловсралын үндэсний төв үйл ажиллагаа явуулж байна. Бид хинтэй хамтран ажилладаг вэ? Бид насан туршийн боловсралыг эрүүл мэнд, хөдөлмөр, нийгэм хамгаалал, соёл, эдийн засаг, хууль эрх зүй, гадаад харилцаа, хэвлэл мэдээлэл, байгаль орчин зэрэг салбарын төр, иргэний нийгэм, олон улсын байгууллага, иргэдтэй хамтран зохион байгуулдаг. Насан туршийн боловсралын алсын хараа юу вэ? Иргэн бүр сайхан амьдрахын тулд тасралтгүй суралцаж болдог. Сурсан зүйл нь үнэлэгдэн амьдралын чанарыг бодтойгоор дээшлүүлдэг. Боловсролоор дамжуулан нийгмийг бүхэлд нь соён гэгээрүүлэх боломж Монголын нийгэмд бүрдэх болно. Өөрсдөө хөтөлбөрөөр хичээлж би 2-3 дугаар ангийн суралцагчтай математикийн хичээл ороход бэлэн боллоо. 2 болон 3 дугаар ангийн суралцагчид хичээлийн бэлтгэлээ хангаж бал харандаа бэлдээрэй. Хичээл эхлэхийн үед багш нь дараах бичлэгийг үзүүлээ. Дэлгэц рүү анхаарлаа хандуулаарай. Цэцэгма, ном, дэвтэр, үзгэн бал харандаа худалдан авахын тулд хадгалсан мөнгийг тоолох хэрэгтэй болов. Гэвч хатгалсан мөнгөө тоолч чадсангүй. Хүүхдүүдээ цэцэгмад тусалцгаая. 2 дугаар ангийнхан мөнгөнд дэвсгэртэл тоолох, 3 дугаар ангийнхан худалдан авах зүйлсийн үнийн дүнг тооцоолоход нь тусалцгаая. За, дээрх бичлэгээс бид нар ямар үүрэг даалгавраа ба? Мэдээж 2 дугаар ангийнхан маань мөнгөний дэвсгэртийг тоолох нь байна. Харин 3 дугаар ангийн суралцагчид тооцооллыг хийхэд нь туслах юм байна шүү дээ. За, ингээд 2 дугаар ангийн суралцагчид багш руугаа анхаарлаа хандуулаарай. Багш Самбарт дараах мөнгөний дэвсгэртийг байршуулсан байна. Эдгээр мөнгөний дэвсгэртийг бүгдээрээ хамтдаа нэрлэлцгээе. За, энэ хэдтийн дэвсгэрт байна вэ? Нэгдгийн дэвсгэрт. Буюу 1 төгрөг, 5 төгрөг, 10 төгрөг, 20 төгрөг, 50 төгрөг, 100 төгрөг, 500 төгрөг. Бид мөнгөний дэвсгэртээ тооллоо шүү дээ. Одоо багш нь дараах даалгаврыг хэлцгээе. За, багш нь даалгавар өгөх юм 5-тын дэвсгэрт, 20-тын дэвсгэрт, 50-тын дэвсгэрт, 500-тын дэвсгэртээ авчээ. Одоо багш нь дараах даалгаврыг өгье. 1-тын дэвсгэртээс 8 ширхэг, 10-тын дэвсгэртээс 3 ширхэг, 100-тын дэвсгэртээс 4 ширхэг байвал энд нийт хэдэн төгрөгийн дэвсгэрт байна вэ гэдгийг яах вэ? Олно гэсэн үг байна. За, 2 дугаар ангийнхныг мөнгөний дэвсгэртийг тоолж байгаа хооронд 3 дугаар ангийн суралцагчид анхаарлаа хандуулна. За, өмнө үзсэн үржүүлэхийн хурдээ бүгдээрээ давтцгаая. 1-ын 2-ын 2, 2-7-ын 14, 3-3-ын 9, 4-6-ын 24, 57, 35, 66, 36,
7856 82 72 63. За сайн байна. Бүгдээрээ үржүүлэх үүртэй давтлаа шүү дээ. Одоо бүгдээрээ дараагийн даалгавар руу орцгаая. Сурхчийн 58 дахь хуудас 1-ээрээ 10 төгрөгийн үнэтэй бичгийн цааснаас 2-ыг авбал хэдийг төлөх вэ? 30 төгрөгийн үнэтэй өнгийн цааснаас 2-ыг авбал хэдийг төлөх вэ? За илэрхийл бичгэнэ тийм ээ. За тэгвэл 10 төгрөгийн бичгийн цаас хэд байх нь вэ? 2 байна. Тэгвэл 10 дээр нэмэх нь 10. Нийт хэдэн төгрөг болж байна? 20 төгрөг болж байна. За 30 төгрөгийн өнгийн цааснаас 2-ыг авахад 30-ыг үрчих нь 2, үржүүлэх үр дээрээ бас олж болно тийм ээ. 60 төгрөг болсон байна. 300 төгрөгийн үнэтэй үзгээс 2-ыг авбал хэдийг төлөх вэ? Мэдээж 300 үрчих нь 2, нийт 600 төгрөг төлөх нэ. 3000 төгрөгийн үнэтэй номноос хэдийг авах вэ? 2-ыг авбал 3000-ыг үрчих нь 2, нийт 6000 төгрөг төлөх нэ. Ингэж бичсэн бол зөв хийжээ гэж өөрийгөө ойлгож байна гэсэн. Ингээд дараагийнхан даалгавар руугаа орцгоё. Сурхчийн 236 дугаар даалгаврыг гүйцэтгэж байгаарай. 3 дугаар ангийнхан яг даалгавраа гүйцэтгэж явах оронд 2 дугаар ангийн суралцагчид багш руугаа анхаарлаа хандуулаарай. За мөнгөний дэвсгэртүүдэд бүгдээрээ тоосноо. За хэрхэн яаж тооснаа бүгдээрээ хамтдаа хэлцгээе. За нэгтийн дэвсгэртээс 8 ширхэг гэж байна. Тэгвэл яаж бичих вэ бүгдээрээ? Аа, нэгийг хэдэн удаа бичих вэ? 8 удаа. Энд хэд вэ? 2 3 4 5 6 7 8. Нийт хэд вэ? 8 юу блэ? Төгрөг. Төгрөг гэж хэлдэг нэ. За, арвтын дэвсгэртээс хэд гэлээ? 3. Тэгвэл хэдэн удаа бичих вэ? 10-ыг 3 удаа. За, нийт хэдэн төгрөг болсон бэ? Нийт 30 төгрөг. За, зуутын дэвсгэртээс хэдэн ширхэг байна? 4 ширхэг байна. Тэгвэл бид нар хэдэн удаа бичих вэ? 4 удаа бичих нэ. За, 1 2 3 ингээд 4. Ингээд нийт хэд болсон? 400 юу блэ? Төгрөг. Нийт 400 төгрөг болсон байна. За, одоо бүгдээрээ нийт ер нь одоо бүгдийн нийлбэрийг олцгоё. 400 дээр 30 нэмэхлээр хэд болох вэ? 430. 430 дээр 8 нэмэхлээр 438 төгрөг болчээ. За, тэгвэл нийт 438 төгрөг болжээ. А тэгвэл бид бүхэн 438 гэдэг тоог хэрхэн яаж орон ангиар задлаж болохыг бүгдээрээ хамтдаа харцгаая. Багшин самбарт орон ангийн үснэгтээ байршуулсан байна. Энэ орон ангийн үснэгт нь 1-ж 10-д 100-т гэсэн бүтцтэй байна. За, 1-жийн оронд бүгдээрээ харцгаая, яаж бүрддгийг харъя. Энд хэдэн ширхэг шоо байна вэ? 1 ширхэг шоо байна. За, тоолъё. 2 3 4 5 6 7 8 8 ширхгээс бүрдсэн 8 гэсэн 1-жийн орон усж байна. Тэгвэл 10-тийн орон хэрхэн яаж битдэг вэ? Харцгаая. Дахиад тоолно, тийм ээ. 3 4 5 6 7 8 9 10. 10 ширхгээс бүрдснийг 1 10-т гэж тооцдог байх нь шүү дээ. Тэгвэл 1 10-т, 2 10-т, 3 10-т. 3 10-тыг юу гэж нэрлэдэг байх нь вэ? 30 гэж нэрлэж болно гэсэн байна. За, тэгвэл 100-ийн орон хэрхэн бүтэж байгаа бүгдээрээ харцгаая. За, энэ хийдэг гэж уншичихлаа бүгдээрээ. 1 10-т шүү дээ. За, 1 10-т, 2 10-т, 3 10-т, 4 10-т, 5 10-т, 6 10-т, 7 10-т, 8 10-т, 9 10-т, 10 10-т. Тэгвэл 10 10-т нийлжиж 1 100-ийг бүрдүүлдэг юм байна. Тэгвэл 1 100-т байна. 2 300-д 400-д. 400-д гэдэг юу гэж бичих вэ? Таагаар бичих юм бол 400 гэж бичих нэ. За, тэгвэл 1-жийн оронд 8, 10-тийн оронд 3, 100-тийн оронд 4 байх юм бол үүний юу гэж унших вэ? 438 гэж унших нэ. За, ингээд бүгдээрээ 438 гэдэг тоог хэрхэн яаж бүтгэе бүгдээрээ харьлаа шүү дээ. За, багшин самбар 438 гэдэг энэ тоог тавьчээ. За, тэгвэл бүгдээрээ орон ангиар хэрхэн яаж задлах вэ? Багш нь бас давхар биччихье. 438-ыг орон ангиар задлахтлаа 438 тэнцүү гэж бичих нэ шүү. 400 гэдэг тоо маань хэдэн зуутаас бүрдэж байгаа? Аа, 4 ширхэг зуутаас бүрдэж байгаа хэвэн шүү дээ.
төвөн дээрээ хэдэг нэмж байгаа лээ? 3.5 юу? 30 гэж байгаа. Нэмж байна. За төвөн дээр дахиад 1-ийн орно 8. За тэгвэл 438 гэдэг маань 400 дээр нэмэх нь 30 нэмэх нь 8 гэсэн. Ингэж бичих юм бол орны нэмэгдхүний нийлбэр хэлбэрт бичиж байна гэж ойлгож болно гэсэн. Одоо дахиад нэг жишээг хоёул бүгд дээр хамтдаа хийцгээе. Багш нь 237 гэдэг тоо байлаа гэж бодъё. Төвнийг орны нэмэгдхүний нийлбэр хэлбэрээр хэрхэн яаж бичгээ бүгдээрээ харцгаая. За, зуутын оронд 2 шиг зуут байгаа учраас 200. За, түүн дээрээ 10-ийн орон дээр 3 шиг 10 байгаа учраас 30 гэж бичнэ, тийм ээ? 1-ийн орон дээр хэд байна уу? 7 байгаа учраас 7. Ингээ бичгэнэ гэсэн үг. Хэрэ ингэж бичих юм. Ингэж бичих юм бол орны нэмэгдхүний нийлбэр хэлбэрээр би их зөв бичиж чадчихна гэж ойлгож байна гэсэн үг. За, ингээд багш нь дараах даалгавар юу вэ? 2 дугаар ангийнхан сурагчдын 385 дугаар дасгалыг ажиллаж байгаарэ. 2 дугаар ангийн хэд дасгалаа ажиллаж байгаа хооронд 3 дугаар ангийн суралцагчид багш руугаа анхаарлаа хандуулаарэ. За, 3 дугаар ангийн хандалгаараа гүйцэтгэснэ. За, гүйцэтгсэн бол бүгдээрээ хамтдаа харцгаая. Эхний мөрөнд хэдэн шиг мөнгө дэвсгэртэй вэ? 3 шиг 10 тэй. За, тэгвэл хэрхэн яаж утснаа бүгдээрээ хамтдаа харцгаая. 2 ба 30-ийн үржирийн утгыг олоорой гэсэн мэн, тийм үү? Тэгвэл эхний мөрөнд 3 шиг 10 байгаа учраас 30 гэж бичсэн байна, тийм ээ? За, түүний 2 игнэнд байгаа учраас 2-ыг үржидэг нь 30. Нэг осонда 2-ыг 3.10-аар үржилж байна гэсэн үг. За, хэрэв бичгэлээр бодохдоо 2-ыг үржих нь 30 тэнцүү нийт хэдэн төгрөг байх нь? 60 төгрөг гэж ингэж бодсон бол өөрөстэйгөө зөв бодсон байна гэж ойлгож болно гэсэн үг. За, энийг хэрхэн яаж бодсны бүгдээрээ бас хамтдаа харцгаая. За, эхний мөрөнд хэдэн зуут байна? 3 шиг зуут байгаа учраас 300 гэж байгаа. Тэгвэл 2 игнэнд 300 байрсан байна, тийм үү? Тэгвэл 2-ыг 300-аар үржүүлэхэд 2 шиг нэгсэнд 300-аар үржүүлж гэнэ гэсэн үг шүү дээ. Тэгвэл 2-ыг 300-аар үржүүлэхэд 600 төгрөг гарч байна. За, ингэж утсан бол өөрийгөө зөв бодсон гэж ойлгож болно гэсэн үг. За, ингэж бүгдээрээ дараагийн даалгавар руугаа орцгоё. Багш нь самбарт дараах зургийг байршуулсан байна. За, энэ зурган дээр юу харагдаж байна вэ гэж бүгдээрээ харцгаая. За, улиас хэд байна вэ? Бүгдээрээ хамтдаа тоолё. Улиас гэдэг маань энэ тийм ээ. Улиас гэдэг маань хэдэн багнад байна? 1, 2, 3. Хэдэн мөр байна? 1, 2, 3, 4, 5, 6, 7 мөр байна. Тэгвэл 3-ыг хідээр үржүүлэх үү? 3-ыг үржих нь 7. За, нийт хэд вэ? 3, 7, 21. Тэгвэл улиас нийт хэд байна вэ? 21 байх нэ. За, тэгвэл алюминий модо бүгдээр тоолцгоё. Хэдэн багнад байна вэ? 1, 2, 3, 4, 5. За, мэдээж 5 багна. Хэдэн мөр байсан бэлээ? 7. 5, 7 хэд вэ? 35. Тэгвэл алюминий мод хэд болсон байх нь? Нийт 35 байх нэ. За, тэгвэл алюминий мод хэд гэлээ бүгдээрээ? 35. Улиас маань муу адил хэд вэ? 21. Тэгээ нийт хэд байх нь? 56 болж байна. За, тэгвэл бид нар 21 дээрээ 35-ыг нэмээд нийт хэд гарсан бэлээ энд? 21 дээр 35-ыг нэмэхээр мэдээж энд 56. 21 дээр нэмэх нь 35 нийт 56 гарсан шүү дээ. Тэгвэл энэ хоёрыг бүгдээрээ ажиглая. Багш нь яатсан байна. Нөгөө нэмэгдхүүний байрыг сольсон байна шүү дээ. Тэгвэл эндээс бас нэг нь дүгнэлтэнд хүрнэ гэсэн үг. Нэмэгдхүүний байр солигдоход нийлбэр утга өөрчлөгдөхгүй гэсэн дүгнэлт гарч байна. За, гээх хэмжлэнгээд за, дахиад нэг аргаар бодъё. 2 дугаарт нь. Дахиад ямар аргаар бодож болох вэ гэдэг бүгдээрээ дахиад нэг харцгаая. За, түрүүн бид нар зөвхөн улиас болон алюминий модыг тус тус нь одоо нэмж олсон шүү дээ. Тэгвэл арай өөрөөр яаж болох вэ бүгдээрээ харцгаая. За, нийт мод хідвэ гэдэг багнаарай. Нийт 1 2 3 4 5 6 7 8 багнаа, тийм үү? 8 багнад байна. Хэдэн мөр байгаа лээ? 7 шүү дээ. За, түн дээр. За, түрүүн бид нар багнаа тоолсон шүү дээ. Одоо тэгвэл хэдэн мөр байгаа лээ гэдэг үгээр харъя. Мэдээж 7 мөр. Хэдэн багнад байсан бэлээ? 8 багнад байсан. За, 8 7 56 7 8-ийн бас 56 гарч. Энийг бүгдээрээ сайн ажиглая. Бас яасан бэ? Үржигдэхүүний байр солигдсон байна шүү дээ. За, үржигдэхүүний байр солигдохоор бас нэгэн дүгнэлт бас хурж байна. За, юу гэсэн тодорхойлт явагч бүгдээрээ хамтдаа уншъя.
үржигдэхүүний байр солигдоход үржвэрийн утга өөрчлөгдөхгүй гэсэн дүгнэлтэнд хүрч байна гэсэн. За дахиад нэг аргаар бүгдээрээ хамтдаа олцгоё. За алимны мод маань хэд байгаа илээ? 5, улиасаас 3 байгаа шүү дээ. 3 байгаа даа. Тэгвэл улиас дараа алимны модоо нэмээд хэд мөр байгаа илээ? 7 мөр байгаа шүү дээ. За 3 дээр 5-ыг нэмээд хэд илээ? 8. 8-ыг 7-оор үржүүлэхээр 56. Тэгвэл дахиад өөрөөр харцгаая. 3-ыг 7-оор үржүүлж болох уу? Бас болно. 3-ыг үржих нь 7, нэмэх нь 5-ыг үржих нь 7. За ингээд 3-ыг 7-оор үржүүлээ тэгээд 21, 5-ыг 7-оор үржүүлээ 35, 21 дээр 35-ыг нэмэхлээр нийт 56 гарч байна. За эндээс ажиглахад бас дахин нэг нь дүгнэлтэнд хүрч болно гэсэн. Нийлбэрийг тоогоор үржүүлэхдээ нэмэгдэхүүн тус бүрээр уг тоогоор үржүүлээд гарц утгуудыг нэмнэ гэсэн дүгнэлтэнд хүрч байна гэсэн. За одоо бүгдээрээ дараагийн даалгавар руугаа оръё. Алим, алимны мод, улиасны модны зөрүүг олоорой. Нэг осонда алим маань улиасны модоос хэдээр олон бэ? Улиасны мод алимны модоос хэдээр цөөн бэ гэдгийг бодлогыг бодож агараа. За ингээ 3 дугаар ангийнхныг бодлогоо бодож ахаранд 2 дугаар ангийн суралцагчид багш руугаа анхаарлаа хандуулаарай. За 2 дугаар ангийнхан 385 дугаар тасгалаа хийсэн үү? За хийсэн бол багшийнхаа хариутаа бүгдээрээ хамтдаа тулгацгаая. За хэрхэн яаж бодсон? Эдгээр тоог орны нэмэгдэхүүний нийлбэл хэлбэрт задлан бичээрэй гэсэн юм тийм ээ. За 234-ийг хэрхэн яаж задлах вэ? За 234 гэдэг маань 2 жишгийг 100-т буюу 200 дээр 3 аравт буюу 30-ийг нэмээд түүн дээрээ 4 нэгжийг нэмсэн байна. Ингэж бодсон бол өөрийгөө зөв бодсон байна гэж ойлгоорой. За 503. 5 жишгийг 100-т дээр 10-ийн орон дээр 0 байгаа учраас бичихгүй хэдийг нэмсэн байна? Нэгжийг нэмсэн байна. За 729 гэдэг маань 7 жишгийг 100-т дээр 700 нэмэх нь 2 аравт боيو 20 түүн дээр 9 нэгж нэмсэн байна. За 500 гэдэг маань 5 ширхэг 100-т дээр 6 ширхэг аравт боيو 60 түүн дээр 1 нэгжийг нэмсэн байна. За ингэж бодсон бол та бүхэн өөрсдөө зөв хийсэн байна гэж ойлгож болно гэсэн. Ингээд дараагийн даалгавар руугаа орцгоё. За 3 дугаар ангийнхан маань сурхчгийн 394 дугаар дасгалыг бүгдээрээ хамтдаа ажиллая. Ном дээр давхар балийн харандаагаараа тэмдэглээд яваарай. За багшин самбарт одоо дараах тоон шолууныг байршуулсан байна. Эдгээр тоон шолууныг хэрхэн яаж одоо ажиллах вэ гэдэг зааврыг багш нь өгье. За энэ жижиг хэрчмүүдийг нэгж гэж ойлгож болно. Энд 10 10-аар хуваарлагдсныг 10-т гэж ойлгож болно. 0-аас 100 хүртэлх буюу 100 нэгж 100-т гэж ойлгож болно гэсэн үг байна. За тэгээд хэрхэн яаж тэмдэглэхээ бүгдээрээ хамтдаа хийгээд явцгаая. За 7 гэдэг маань 1 2 3 4 та 6 7. За тэгээд 7 гээд 7 төгснэгт дээр хэрчмдэр яах нь цэглэнэ. Дараагийн хэд вэ? 13. 10-аас оч тоолье. 11, 12, 13. За 13 дахь хэрчмдэр тэмдэглэлээ. За дараагийнх нь 34. За 34 гэдэг нь 3 10 буюу 4 нэг 1 31 32 33 34. За энэ дээр тэмдэглэлээ. За дараагийнх нь 56. 56 хаана тэмдэглэх вэ? 51, 52, 53, 54, 55, 56. За, энэ тэмдэглэлээ. За, 77. За, 70-аас 71, 72, 73, 74, 75, 76, 77. За, энэ дээр тэмдэглэж байна, тийм ээ. За, 90. 90 гэдэг нь дахиад 90-ээс хойшоо 91 жаваад энд ингэж тэмдэглэнэ гэсэн. За, гих мэтчлэнгээр сурагчид та бүхэн 300 94 дугаар дасгал буюу Б-г ажиллаарай. Б-г ажиллаарай. 2 дугаар ангийнхны даалгавраа гүйцэтгэж байгаа хооронд 3 дугаар ангийн суралцагчид багш руугаа анхаарлаа хандуулаарай. Багш нь алимны мод, улиасны модны зөрүүг олох даалгавар өгсөн шүү дээ. Тэгвэл одоо хэрхэн яаж оснаа бүгдээрээ багшийнхаа хариутаа тулгая. За алимны мод нийт хэд байгаа юулаа? Нийт 35. Улиас нь 21. За тэгвэл 35 21 2-ийн аль нь их вэ хүмүүс те? 35 нэг. Тэгвэл их тооноос бага тоо хасъя. За харъя. 5-аас 1 хэсгэлэр 4, 5-аас 2 хэсгэлэр 1. Үнийг зөрөө гинэ.
За нэг ясанда алюминий мод маань улиасаас 14-өөр их юм байна. Улиас маань алюминий модноос 14-өөр цөөн юм байна гэж бичсэн бол өөрийгөө зөв хийсэн байна гэж ойлгож байна гэсэн үг. За ингээд дараагийн даалгавар руугаа бүгдээрээ орцгоё. Багш нь дэлгэсэн дараах даалгаврыг өгсөн байна. Цэцэг маа нийт хэдэн төрөгний худалдаа авч хийх вэ гэдэг тооцоолыг бодож байгаарай. За 2 дугаар ангийнхан даалгавраа багшийн хариутаа тулгая. Дараах таануудыг хуваарь тарчимдээ цэгээр тэмдэглэрэй гэсэн байна, тийм ээ. За хэрхэн яаж тэмдэглэхийг бүгдээрээ харцгаая. За 4. 4 гэдэг маань 4 нэгж гэсэн үг тийм ээ. 16 гэдэг маань 16 нэгж, 27 гэдэг маань 2.7 нэгж байх нь. За 32-ыг нэгж тэмдэглэсэн байна. 45, 53, 68, 79, 82, 96. За ингэж тэмдэглэсэн бол өөрсдөө маш сайн гүйцэтгэжээ гэж ойлгож болно гэсэн үг. Ингээд бүгдээрээ дараагийн даалгаврыг харъя. За дараагийн даалгавар 2 дугаар ангийнханд дараах мөнгөн нэвсгтээ тоолоорой гэсэн даалгавар багш нь өглөө. За 2 дугаар ангийнханы даалгавраа гүйцэтгэж байгаа хооронд 3 дугаар ангийн суралцагчид багшийнхаа хариутаа тулгаарай. Цэцэг маа хэдэн төгрөгийн худалдаа авт хийсэн бэ гэж байна. За дэвтэр нэг бүрөө нь 1000 төгрөг байна, тийм ээ. Төгөл ширхэг 5 ширхэг явал нийт 50000 төгрөг төлжээ. Үзгэн бал 200 төгрөг бол 6 ширхэг авбал хэд болох вэ? 1200. Тэгвэл 30000 төгрөгийн ном 1 ширхэг авахад нэг бүрөө нь хэд болох вэ хөөхтөө те? Мэдээж 30000 шүү дээ. За харандаа нэг бүрөө нь 200 төгрөг бол 4 ширхэг авбал нийт 800 төгрөг төлсөн байна. За тэгвэл нийт хэдэн төгрөг төлсөн худалдаа авт хийсэн байх нь? 100000 төгрөгийн худалдаа авт хийсэн байна. Тэгвэл бид өнөөдрийн хичээлээр 100000 хүртэлх тоог үржүүлэхэд хүтсэн шүү дээ. Тэгвэл худалдан авалтыг бид 100000 дотор ботлоо. За 2 дугаар ангийнхан даалгавраа багшийн хариутаа тулгацгаая. За нэгтийн дэвсгэр 5 ширхэг байна. Тэгвэл нийт 5 төгрөг байна. 5-тийн дэвсгэр 9 бол 45, 10-тийн дэвсгэр 20, 20-тийн дэвсгэр 80, 50-тийн дэвсгэр 150, 200, 500. За нийт хэдэн төгрөг болж байна? Нийт 1000 төгрөг болж байна. Тэгвэл өнөөдрийн хичээлээр бид хэд хүртэлх тоо үзлээ? 1000 хүртэлх тоо тоолог үзсэн шүү дээ. Тэгвэл сая бид бүхэн мөнгөн дэвсгэртийг талаад нийт хэдэн төгрөг гаргав? Нийт 1000 төгрөгийг гаргалаа шүү дээ. 2 болон 3 дугаар ангийн суралцагчид багш руугаа анхаарлаа хандуулаарай. Ингээд хичээлээ дүгнцгээе. 2 дугаар ангийн суралцагчид цэцэг мат хэрхэн туслалаа? Мөнгөн дэвсгэртийг дэвсгэрт бүрээр тоолж нийт дүн гаргасан шүү дээ. Харин 3 дугаар ангийн суралцагчид үржүүлэхийн хурдтай ашиглан нийт үнийн дүн тооцоолж сурлаа. Ингээд бүгдээрээ хичээлээ баттгаад гэрийн даалгавраа харцгаая. Гэрийн даалгаварт 2 дугаар ангийнхан сурхчгийн 92 дугаар хуудсны 393, 394-ийн В. Харин 3 дугаар ангийнхан сурхчгийн 60 дугаар хуудсны 240, 241-р тасгалыг ажиллаарай. Өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон суралцагч та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийнхаа хичээлээр уулзцгаая.